Нийтийн далд ухамсрыг сэрээх тунраа аз жаргалыг түгээх төв. Аз жаргалын нууц нь юунд оршдог юм бэ? Бид бүгд энэ одоо асуултыг бол хайдаг. Тэгэхээр аз жаргал гэдэг нь маань өөрөө бидний дотоодоос ундардаг баяр баясгалан, хайр, инээд, эрүүл мэнд, сэтгэл ханамж, хөнгөн хөгжилтэй байдлаас үүсдэг. Тэгэхээр энийг бид нар ингээд хайдаг хэрнээсээ, энэний одоо эрэлд гардаг хэрнээсээ энийг нэг тийм бариад авч чаддаггүй. Тэгэхээр энийг одоо тий таны дотоодод байдаг. Энэ одоо аргачлал маань, энэ бидний хүсээд байгаа зүйл маань, хайгаад байгаа энэ эрдэнэ маань бидний дотор байдаг. Тэгэхээр энийг та өөрийнхөө дотоод ухамсрыг сэрээж иж, та өөрийгөө таньж мэдчихийж, та өөрийгөө онгойлгож уудалж хийж, та өөрийнхөө хэн бийг мэдчихийж өдөр болгон энэ аз жаргалтай мэдрэмжийг олж авах боломжтой. Нийтийн далд ухамсрыг сэрээх тунраа аз жаргалыг түгээх төв.